За, сайн байцгаана уу та бүхэндээ саяхан болж өнгөрсөн Монгол цэргийн баярын өдрийг мэндийг хүргье. Тэгээд өнөөдөр бол одоо болроот дээр цэргийн одоо тухай сайхан яриа өрнөлгөн урьж оролцуулъя гээд Батцамөр сумын 8 жилийн сургуулийн 73 оны төгсөгч цэвэрлэг төвчний хуурандаа баясгалан анхныхаа урьжингээ оролцуулж байна. За битүүрийн урилгыг бодж хүлээн авч хүрэлцэн ирсэн танд энэ өдрийн мэндийг хүргье. За тэгээд одоо баясгалан анхтайгаа бол одоо цэргийн амьдрал одоо энэ цэргийн баярыг хэдэн оноос ямар шалтгааны улмаас тэмдэглэж ирсэн тухай ингээд яриагаа эхлэе гэж бодож байна. Та энэ тухай бас манай залуучуудад бидний үеийнхэнд бас хэлж өгөөч гэж хүсэж байна. За энэ подкастыг үзэж байгаа хүмүүст үзэж та бүхэнд Монгол улсад зэвсэгчин үүсэн байгуулагдсан, орчин цагийн зэвсэгчин үүсэн байгуулагдсны 100 жилийн баярын мэндийг хүргье. За ингээд манай Монгол улсын зэвсэгчин 1921 оны 3 дугаар сарын 18-нд Хяах тогтыг гамингийн дарлаас чөлөөлж нэс хойш өнөөдөр ингээд 100 жил болжээ. Энэ хугацаанд одоо тэр үедээ одоо Монгол ардын хувьсгал цэргийн баяр гэж байсан бол 40-од оны дунд үеэс эхлээд Монголын зэвсэгтөвчний ойн баярын өдөр одоо сүүлийн үеийн югаар бол цэрэг хэсгийн баярын өдөр ингэж 3 сарын 18-ны өдөр ингэж тэмдэглэж ирсэн түүхтэй юм аа. Энэ түүхэн 100 жилийн хугацаанд Монголын ардын айрам зэвсэгтөвчин олон эх орныхоо тусгай тогтнол энэ төлөө олон одоо дайн байлдаанд оролцож гавьяа байгуулж олон 10 баатруу төрүүлж эх орныхоо тусгай тогтнолын төлөө тууштай одоо тэмцэж ирсэн юм баялаг түүхтэй зэвсэгчин юм аа. Тэгээ манай энэ зэвсэгчнийг өдөр зэрэгтээ ингэж орчин цагийн байлдааны зэвсэг техникээр тоноглогдсон Эрдэнэ боловсролтой дарга захирагч генерал офицеруудаар сургаж бэлтгэхэд гүн тусалцаа үзүүлсэн газар бол Оросын холбооны улсын одоо тэр үедээ зөвлөлт цодод улсын зэвсэгтөвчин түүний одоо өгөөмөр тусламжаар өдөр зэрэгтээ морь цэргээс эхлээд одоо орчин цагийн зэний тартлаар агарын цэрэг одоо бусад техникийн одоо хүчин чадалтай ийм техникцэн одоо айран болтороо хөгжсөн ийм түүхэн уламжлалтай юм аа. Тэгээд энд бол Монголын ард түмний тэр тусмаа Монгол ирчүүдийн сайхан одоо залуус болох хөдөлмөр сурвалж бэлтгэх хатуужилтаа болох ийм ажилд бол Монголын зэвсэгчний байгуулсан гавьяа бол маш өндөр байдаг гэж байна. Ингээд би энэ зэвсэгчнтэй хоо амьдралаа холбосон тухайга та бүхэн дээрээ. За ингээд миний би Монгол Улсын их сургуулийн автоинженер ангид суралцж байгаа хугацаанд цэрэг 1 жилээ дуусгачаад ингээд практикт гарах гээд баярандаа амарч байхад цэргийн дархан дуудах хэрэгц ингээд би цэргийн албанд татагдаж 1977 онд зэвсэгчний тэг 65 дугаар анги буюу одоогоор бол 2 өндрийн анги гэдэг тэр ангид хойрлогд очиж тэр ангид одоо цэргийн алба хааж эхэлсэн. Ингээд тэр ангид одоо цэрэг багтааг байжгаад одоо зэвсэгчний жанжин штабын шалгуураар шалгагдаж тэмдгийн одоо шалгуур шалгаж зэвсэгчний жанжин штабт 78 онд очиж тэнд одоо 20 гаруй жил цэргийн алба хаасан та жанжин штаб Батлан хамгаалах яамд яасан. За энэ хугацаанд жанжин штабын дэрэгдэх тусгай академи цэргийн удирдлагын албаны академи цэргийн их сургуулиудыг төгсгөж ингээд цэргийн боловсрол эзэмшсэн. За ингээд одоо тэр үед одоо ардын армийн жанжин штаб гэж байх үед
8 дугаар хэлс гэж байсан. Тэр хэлтсийн одоо мэрэгчлэлтнгээс эхлээд далууны дарга, хэлцээний дарга хүртэл одоо ийм албан тушаалд төрөл бүрийн одоо албан тушаалсан. Гол нь би цэргийн удирдлагын холбооны аюулгүй байдал, мэдээллийн аюулгүй байдлыг хангах, цэргийн нууцыг хадгалж хамгаалах, цэргийн архивын үйл ажиллагааг одоо зэгц оронтой байлгах ийм үйлсэл одоо гол бий ажиллаж байсан да. За тэгээд дараагийн асуултыг тавих юм бол одоо бит хоёрын одоо энэ ярилцлаганаас одоо залуу хойж бидний үе маань одоо үзэж бас энэ цэргийн амьдралын тухай бас сайн сайхан зүйлийг нь ойлгож мэдрээсэ гэж ингэж бол ойлгож байгаа. Тэгээд дараагийн асуулт юу нь энэ цэргийн амьдрал хувь хүнд юу нь ямар тийм боломж олцоо олгодгийг, ямар одоо хүмүүжлийг олгодгийг энэ талаар бас та ярил илүү сонирхолтой байна. За Монгол Улсын үндсэн хуульд бол цэргийн албан анх насны бүх залуучууд одоо 18-аас 27 насны залуучууд үндсэн хууль заасны дагуу цэргийн албан анх үүрэгтэй гэж ингэ заасан байдаг. Одоо энэ үүргийн дагуу одоо манай ирчүүд цэргийн албанд одоо татагдаж олон сайхан залуучууд хөдөлмөрийн гараагаа хүүхэд насаа одоо эдгээр сайхан залуу нас хүүхэд насаа дуусаад эдгээр сайхан залуу насаа цэргийн албаар хүмүүжиж хүмүүжиж одоо ингэ гарсан сайхан уламжлал байдаг. Олон сайхан залуучууд, олон сайхан хөдөлмөрийн баатрууд, олон сайхан эрдэмтэн докторууд бүгд одоо цэргийн албаа хаасан байдаг. За цэргийн албаа гэдэг бол үндсэндээ эр хүний хаах нэг эх оронч үзэл төлөвшөх ийм гол одоо албан байгаа. Тухайн үед одоо цэргийн албыг одоо 40 онд энэ төр бол 5 жилээр хэлийн цэрэг энэ төрт бол 5 жилээр хаажсан. За сүүлийн үед бол 3 жилээр хаажгаад 90 оноос одоо тэгээд 1 жилийн хугацаанд цэргийн албаа хаадаг болсон. Энэ маш өндөр шалгуураар авдаг. Цэргийн албанд эрүүл ийм сайхан залуучуудыг цэргийн албанд татаж түүнийг одоо төсвөр хатуужилтаа болгодог. Эрдэм номонд сургадаг. Хүний үг даадаг болгодог. Тэгээд эцэгхийн гар дээрээс очдог. Энэтэй л идэвхтэй цэргийн албан эхлээд ирсэн цэргүүд 3 жилийн дараа халагдаад явахтаас ямар сайхан залуучууд болоод ирдэг байсныг одоо бол тэр шүлэг ном зохиолдож зөндөл бичсэн байдаг. 3 жил цэргийн албаагаад ирсэн залуучууд болчин шөрөмсөн зангирсан. Сайхан залуучууд нороо дороо тэгшхэн алах гიშхэн өтер одоо имэх цэгцтэй ярих яриан өтер имэх цэгцтэй тийм сайхан болцсон. Одоо хүмүүжээд хамт олонч ялангуяа хамт олон багаараа ажиллах тийм юунд одоо цэргийн албаа маш их одоо чадвар суулгаж залуучуудыг тийм юмд одоо маш их хамт олонч болгодог. Найс нөхөдтэй болоод одоо он жоо гэж ирдэг. 1 жил цэрэгт очисон найзууд он жоо гэж насан туршид одоо хэрэгжиж шүү дээ. Тэгэхээр он жоогаараа одоо бахархдаг. Одоо бол одоо залуучууд их сайхан болсон шүү дээ. Тэгээд он жоогоор цэргийн албанд ингэж явсан гэж сайхан он жоохоо тусламжуудыг яатсан 6 хамтдаа ахуулсан. Сошиалар тавиад. Тийм сошиалар тавиад одоо цэргийн байр болох одоо та нар өдөнд харсан байна. Сошиалар одоо цэргийн найзтайгаа тэгж явсан, ингэж бид нэр хөдөлж явсан, ингэж сайхан найрд нөхөд болсон. Ийм олон сайхан улсуудыг төрүүлсэн. Энэ маань одоо тийм эрдэмтэн доктор болсон. Энэ маань одоо тийм баатар хөдөлмөрчүүд байц уламжлалтай ийм усуд болсон. Цэргийн албаар гарсан залуучдыг харахад нэг зам өнжигтэй л идэв. За одоо яг хуу залуучуудыг ер нь зүгээр ажиглаж байгаад таны түрүүн яриан дотор гарлаа. Хүнээс үг сонсох нь жоохон юу болцсон гэж одоо ярьдаг тий. Тэгэхээр бол энэ цэргийн амьдрал бол одоо хүнээс үг сонсох тэгээд энэ төсвөр хатуужилтаа байна гэдгийг бол одоо сайн ойлгуулж өгдөгөө гэж ингэж ойлгож байна тий. Тэгэхээр бидний залуучууд бол одоо бас энэ цэргийн албыг бас хааж энэ бас ур чадваруудыг өөртөө эзэмшүүлээс одоо яг тэр 18 нас чи ер нь би хүн болоод төлөвшгөөд байгаа л шүү дээ тий. Тэр үедээ одоо энэ цэргийн амьдралыг үзчихээд ирэхэд бол бас амьдралын нэг ихний шатыг давчлаа гэж ойлгож байна шүү дээ. Ер нь тэгээ цэргийн албыг хаасан хүнийг амьдралын их сургуульд өгсөн үнтэй зүүрж сэтгэлтэй ер нь. За. Ер нь дэлхийн хэмжээнд бол
цэрэг арим бол ер нь хүний амьдралын анхных нь эр хүний бол амьдралынх нь анхны юу гэдгийг цэрэг онолж үздэг. Тийм учраас 18 нас цэрэг татна. 27 насны хооронд бол нэг тийм нэг залуучууд энэ үе байдаг шүү дээ. Энэ үед ч одоо зарим нь бол одоо 18 настай өргөн залуучууд ээж аваахаа өөрөө шахан гарч үзээгүй. Одоо нутаг орноос холдож үзээгүй. Одоо найз охин мохин тоовлоогүй гэж идэг. Эд сайхан ста морин дэлгүүр хийж явсан залуучууд ирээд тэр сайхан хууль гарын сургууль хийгээд тэр сайхан хамт олонны дунд ороод тэр дарга нарынхаа одоо үг даалгаврыг биелүүлээд мэдлэг үүсгэл гэж үг. Өөрөө тий удаас тайлбар мэдлэг тавих байдгүй шүү дээ. Тэгээ өглөө сайхан нэг цагт босно. Байнгын дасгал сургууль хийн. Тэгээд өдөржиндээ сэргийн бэлтгэлийн бүхэл ажлуудыг хийн. Тэгээ улс орныхаа бүтээн байгуулалт их орж ирсэн. Одоо бол манай зөвшөөрчин одоо шинжлэгдэж их сайхан болж байна. Одоо барилгын цэрэг гэж одоо мундаг цэрэг байсан. Цэргийн даалуу хаадаг, залуучуудыг хөдөлмөрч мундаг усуд болгодог. Манай одоо цэргээс одоо гарсан одоо олон хөдөлмөрийн баатруудын барилгын цэрэгээр дамжиж явсан байдаг. Тэгээ одоо энэ бүтээн байгуулалтад маш их орж ирсэн. Энэ олон сангийн аж ахуйнуудыг одоо барьж байгуулахад манай барилгын цэргийн үүсгэг маш их байдсан шүү дээ. Тэгээ одоо дахиад одоо энэ барилгын цэргийг барилгын инженер технологийн тийм одоо газар гэж байгуулад одоо ингээд барилгын инженерийн ангиуд барилгын цэргүүдийг бол одоо их цагийн бүтээн байгуулалтанд оролцуулж эхэлж байна. Маш өндөр соёлтой. Тэгээ одоо тэр төмөр зам одоо тавьж байна. Манай Монгол улс чинь тэр 5-7 гашуун сухатын чиглэлээр манай тэнд цэргүүд оролцож байгаа. Маш их оролцож байгаа. Тэр үед одоо барилгын цэрэгт ажилласан цэргүүд ч цалин авдаг шүү дээ. Тэгээ одоо нэг жоохон хүүхд 18-тай ирээд 3 жилийн ахта моцикл унаа харьжсэн гэж байна шүү дээ. Цалин гараа моцикл унаа моциклтай тавьж харьжсэн. Одоо л энэ залуучууд энэ бас цэргийн албанд очоод энэ инженерийн цэрэгт алуу хаагаад тэр төмөр замын бүтээн байгуулалтад оролцоод тэгээ төмөр замын мэрэгжил эзэмшээд цэрэгтэй ирж мэрэгжил эзэмшээд тэгээд одоо сайхан явуулж шүү дээ. Манай үед надад одоо тэр цэрэг багт ч гэсэн одоо сайхан залуучууд ирээд ангахаас төгсч ирсэн тэр цэргийн одоо баг мэрэгчлэлтэн нэг ангахын одоо баг мэрэгчлэлтэн гэж байдаг бэлтгэх курс төгсөөл нөгөө одоо тэгээд гайгүй нэг сайхан залуучуудын чинь одоо баг даргын сургуульд гэдгийг сургаад тэгээд цэрэг захирч сурна, хүн захирч сурна, хүнийг зохион байгуул сурна. Иймд маш их одоо төлөвшөөд очоод тэгээд очоод доор байхад нэг багийн дарга болж явчихдаг шээ. Нөгөө нэг тэр одоо баг мэрэгчлэлтэй эмч болж ирсэн нөхдөөс чи очоод яа чин танкын жолооч, тракторын жолооч болоод 107 төгсөн гэдэг авто сургууль төгсөн жолооч болоод зөндөө тийм ихэнх л одоо тэгж 107-д орохын төлөө манай залуучууд чинь их л үздэг байсан да одоо. Батсан бүрээс одоо миний гар дээр жолооч болсон. Тэр тусмаа одоо энэ хүндэт таруулт одоо цэргийн алуу хаарсан, торгон цэрэгт одоо Баянголын хэд хэдэн залуучууд би энэ цэрэг татлан хамсамсаар ийдсэн. Зөндөө олон залуучууд цэргийн алуун татаж мэрэгжил боловсролтой болгоход нь бас тусч л гэж. Тэгэхээр бол одоо ер нь цэргийн амьдралаар тухайн үед мэрэгжлийн эзэмшдэг байсан л. Тий, цэргийн амьдралаар мэрэгжил тоогоочийн курс гэж байсан. Тэр нь тоогооч болоод гарч ирэл сайхан том цомын том ганц манц одоо тэгээд юм ажиллуулаад тэр чинь одоо тэгээд цом амралт газар энэ төр чинь тоогоос могооч болцсон нөгөөд нь хүртэл нь туужж явдаг. Гэхдээ тэр чинь одоо цэргийн газар боловсрол хийж байгаа байхгүй. Амьдралын анхны юунд амьдралд орж байна. Олон түмтэй болж байна, найз нөхдөй болж байна. Тэгээд мэрэгжил эзэмшиж байна. Тэгээд одоо цэргийн газар сонирхолтой цэргийн сургуульд яваад мундаг эдэн доктор болсон тийм. Зөндөл байна да. Бидний үед ч юм болохоор одоо дээд сургуульд өгсөөр нэг дипломтой болчихвол болоо гэдэг байсан бол танаа үед бол одоо ямар ч мэрэгжил хамаагүй сайхан гээл тэр тухайн мэрэгжлийн эзэмшээ тэгээд тэрийг одоо амьдрал ахуйдаа ашиглаад одоо өнөөдрийн хүртэл ингээл явж байгаа. Тийм л дээ. Ийм харагдаж байна тий. Одоо тэгэхсэн зэрэг боловсрол гэдэг юм бол яг хаа тэр авах ёстой юм байна. Тэр боловсролыг одоо авах сувг нь олон болсон байна. Одоо тэр дээд боловсрол гэдэг чинь нэг хатстай өмнөх энэ төр зүйдэг хоёр юм үзүүлэх ёсгүй ш. Тий. Одоо бол тэрийг бол
олж авах мэрэгжил эзэмших энэ төр одоо шинжлэх ухааны техникийн олдын одоо юугаар хинч яаж яана. Тэр хүнд ганцхан өөрийнх нь сэтгэл зүрх одоо тэр ажил ямар ажил хиймээр тэрэндээ л одоо өөрөө гаршаа тэрийг одоо олоод YouTube одоо энэ юунаас одоо жишээ шууд зааж шүү. Тэгээд одоо орой өвдөс сурах болцоо бол дүүрэн байна. Тэгэхгүй зүгээр нэг одоо ингээд байдаг мэрэгчлүүдийг заавал медитационтай болох хэрэгтэй. Ингэж яах хэрэгтэй гэдэг ээж аавын хэлэнд хуулж болох хэрэгтэй. Хуулж болох хэрэгтэй. Тийм ч одоо менежер болох хэрэгтэй. Тийм ч одоо бизнес болох хэрэгтэй гэдэг баахан сургууль төгсөөд гараад ямар ч одоо ажил байдгүй. Тэр үед одоо маний одоо тэр байх үеийн одоо залуучууд тэрээ салгаж очиод шууд ажилтаа. Шууд ажил хийгээгүй хүн бол айгүй адуу үзэгддэг байсан шүү дээ. Одоо энэ эндийн хөөхт нь одоо цэрээс ирчээд одоо ажил хийхгүй мөн одоо янз юм болж цэрэгт юу сурч ирсэн. Юу сурсан амттай энэ тэргээ. Тийм учраас нөгөө залуучууд одоо тэрнээс нь ягаал өстө бошоохон нэг ажилд ороод ямар ч хамаагүй ажил хийгээд тэргээ итгэжүүлэлтээ сайн хийгээд ирүүл тэгэл цаашаа сурах бол энэ болцоод болсон. Тийм л шүү дээ. Одоо ганцхан диплом биш хүн өөрөө хийж чаддаг юм аа, сонирхолтой юм аа хийж сурвал тэгэл тэр л одоо юу шүү дээ. Зөв. Амьдралын одоо тэгээ бас нэг хувийн дасгалжуулагч, хувийн одоо энэ зөвлөгөө өгдөг улсууд гэдэг ингээд сүүлийн үед гарч ирээд байна. Энэ улсууд ч гэсэн одоо яг л тантай адилхан л зүйлийг ярьж байгаа. Тий. Өөрийгөө олоогүй хүн бол хизээж амжилт олохгүй. Та яг өөрөө юунд сонирхолтой байна? Тэрийг олсон цагт бол та амжилт олно. Тэгснээс бид нар одоо аав ээжийнхаа тийм мэрэгчлэлтэй бол эсвэл нийгмийн шаардлагаар энэ их өндөр цалинтай мэрэгжил ингэж сонгуул бид нар бол одоо төдийлөн бас амжилт гаргаа явах нь ховор юм аа гэж. Ховор. Тэр бол ховор. Тэгээд ч одоо зах зээлийн үед чинь хэн овсгоотой, хэн одоо хөдөлмөрч жинхэнэ одоо сэтгэлээр юм хийдэг хүмүүсд бол одоо тэгээд сайхан явж сэтгэл гэдэг юм. Хэн өөрөө сайхан сэтгэл гаргаад явна. Ямар ажлыг барьж авна, тэрийгэ төгсөй. Тэрүүнд л одоо манай зөрчин одоо залуучуудыг сайхан бэлтгэдэг юм да. За тэгэхээр бол одоо манай залуучууд битүүрийн ярианаас энэ цэргийн амьдрал цэрэг гэдэг одоо ямар гайхамшигтай одоо хүнийг бий болгодгийг тий гэдгийг бол одоо ойлгосон бахаа гэж бодож байна. Битүүрийн одоо бас нэг подкастаар бас дамжуулж яаж олон нийтэд хүргэж байгаа нэг зорилго бол энэ бас Батцамбар сумыгоос энэ 100 жилийн ойлгож байгаатай холбогдуулаад бас сурчлан таниулъя гэдэг ийм зорилготой. Тэгэхээр танаас одоо дараагийн асуулт бол Батцамбар сумтай эдэн оноос уялдаж эхлэвэ. Батцамбар сум таны түрүүн яриагаар бол 2 дугаар ангиасаа бол энэ Батцамбар нутагт ирж исэн гэж. Тэгээд энэ сангийн аж ахуй мэж ахуй гэл одоо энэ талаар бас ярил. Би бол Хүсгэд аймгийн ханх сумд төрсөн. Тэр Хүсгэд аймгийн ханх сум миний аав тэр Хүсгэд аймгийн ханх сумын сум нэгдлийн дарга байсан. Сүүлд нь одоо Хүсгэд аймгийн шүүхийн дарга марга хийж байгаад 66 онд тэтгэвртэй гарсан. Тэгээд манай том ах маань хойно сургууль төгсөж ирээд энэ одоо анх удаа энэ 66 онд энэ юунд Төв аймгийн Батцамбар сумд энэ усчлах гэж анх хийгээд энэ одоо төвдлөгийн усчлах систем барилгын конторыг барьж байгуулах ажилд одоо өчн цэцгэж орж ирсэн. Том ихч маань одоо та нар сайн тань Цэрэн Жав гэдэг миний том ихч сургуульд одоо насаараа тоогооч хийсэн. Тийм хүн байдаг. Одоо миний үеийнхэн бол андахгүй. Тийм сургуулийн тоогооч одоо энэ хүчин ихч энтертэй цуг сургуулийн тоогооч олон жил хийсэн ихч маань цэцэрлэгийн багшийн техникумд байдаг. Тэгээд аав маань тэр үед тэтгэвртэй гарч таарсан юм шиг байна. Тэгэл одоо ерөөсөө хүүхдүүдийнхээ ажил амьдралыг бараад тулъя. Одоо тэр хөвчглөөс явж ирснээс одоо ойрхон ахын зөвтрэлээ гэдэг энэ дэрчнийг үзчихэл тэгэл манай хөвсгөл нут сайхан нутаг байна. Ер нь энд төвлөрч одоо энэ хүүхдүүдэд сургууль хийлдэг. Тэгэл одоо энэ бүгдийг нүүж ирсэн. Манай хоёр ах маань уцалгад ажиллаж ирсэн. Баяр сайхан гэдэг одоо миний ах хөдлөг одоо гэр бүл нь бүрвч өгөө дагна байсан одоо бати жижи энэ гэдэг бидний тэдний хүүхдүүд бат сайхан гэдэг сайхан дэжих юм авч явж байна. Том хүн одоо Чуутан гол гэх компанид захиралтай охин бямбч өгөө охин байж. Тэг ингээл энэ сайхан нутагт ирээд 67 онд 2 дугаар ангид 67 тийм 67 онд 2 дугаар ангид ирэл. Тэгэл тэрнээс хойш олон багшийн гар дамжаад 65 тийм
65 69 онд одоо 5 дугаар ангид ороод давтангийн хичээл гэдэг багшаа ангид яасан. Тэгээ 2 дугаар ангиас эхлээд бангийн дарга гэж мундаг ажилтаа. Одоо тэр үед ч одоо манай чинь 72 онд 7 дугаар анги 3 бүлэг байлаа. Нэг нь лувсанд орж ишээ багштай. Улаанбаяр багштай 7А, манайх 7Б. Дэмбэлд орж багштай 7В гэдэг 3 анги байжгаад тухайн үед тэгээд 8 дугаар ангид нэг анги болоод 72 оноос нэг анги Батцамбар 8 жилтэй. 8 жилтэйсэн. Тэгээ бусд нь техникум, темис тэгээд одоо илгээл тэр үеийн илгээл ирэх гэсэн ажилт хийжсэн. Тэгээ манай ус нөхдүүд нь илгээлтээр гараад ингээд одоо манай ангийн усуд тэр үед одоо амьдчихсан бид нартэй цуурч хөдөлмөрлж ирсэн тийм усуд одоо мундаг усуд ажиллана. Манай ангиас бол одоо 2 хоорондоо төрсөн. Нэг нь бие байна, нэг нь одоо санчтын төмөн тэмдэглэгээд дугуйн спортын олон улсын хэмжээний мастер ийм хүн байгаа. Доктор бас төрсөн. Манай ангиас Цэн Дулам гэдэг манай сумын эмнэлгийн хэмжээс Цэн Дулам тэр үедээ тэр хоёр чинь одоо дэлхийн юуны улсын эдэрчүүдийн дугуйн уралдааны эдэрчүүдийн аварга л шүү дээ. 7 дугаар ангид байх та. За. Мундаг байсан байгаа шүү дээ. За миний багш тэр давдангийн чарлаа гэж мундаг ажилласан их одоо тийм анги хамт олныг ингээ өдөртөн зохион байгуулах өндөр авьяастай. Тэгээд надыг одоо тийм хүн өдөртөн зохион байгуулах тэр хүн авьяасыг одоо авьяас жоох байх. Тийм одоо задлан сурчлыг тэр багшаасаа би олж авсан. Маш сайхан бичнэ. Зөв бичнэ. Хүнийг зөв төлөвшүүлнэ. Хамт олон их сайхан зөвшөлтийн сайхан багштай байлаа. 8 дугаар ангид орсон. Би 2 дугаар ангиас эхлээ ангийн дарга хийсээр бол 5 дугаар ангиас ангийн дарга тэр чигээр яваал. Тэгээ 8 дугаар анги төгсдөрөл тэр ангийн дарга гэдэг ажил хийсэн. Надаас мундаг өдөрт надаар дамжуул тэр ангийн одоо хүүхдүүдийг өдөрт нь багш. Мундаг тооцоотой. 5-ын дэвтэр дээр ингээл ерөөсө хөдөлмөр ажилд оролцсон. Тэгээд одоо ямар сурдагтай байсан, яасан, яаж агсан ингээд бүгдийг ингээд бүр сайхан тооцоод судалгаатай. Тэгээ хинтээ яаж ажиллах вэ энэ гэдгийг ингээд бүр ингээд эцэг ихэн хэдэн удаа ярьж уулзсан, муулцсан бүгдийг мэдээ. Ийм акт гоё сайхан багш байлаа миний багш тий. Сайхан багш. Одоо манай Батцамбарын арт хүн бол давтангийн чарлаа гэдэг багш учраас сайхан бичгтэй, зөв бичдэг. Тийм сайхан хүн болж ясан. Чааж багшийн боёнд та сайхан уран зохиолыг яаж уншиж юу ойлгох тэндээс энд юуг нь ярьж тэр мэддэг гэсэн. Тэгээ 8 дугаар ангид манай ангийнхаа юу яасан. Тэгээ би чинь 7 дугаар ангиас. Тийм 7 дугаар ангиас эхлээд сургуулийн нэг өөрөө хөгжим тоглох их сонирхолтой. Өөрөө олцоогоо нэг гармош гэдэг хөгжим сураад дараа нь энэ клубт нэг баян нэсэн. Боён жаргал гэдэг тарагтын жолоос энэ клубын хөгжмийн багшаас одоо энэ даваа ихч байгаа манай хөгжмийн багш байсан. Тэгээ боён жаргал багшаар заалгаж Акэрчон баян хоёр сурч 72 73 оны одоо сургуулийн хөөх төгжмөө аврагын цаас үнэлэх одоо надад ажилладаг. Би сая явчихсан гэлтэй. За. Тэр байдгийн. Тэгээд тэр 72 онд чинь би чинь юунд манай гэр юунд байсан. Өдлөгт байлаа. Тэг өдлөгт байхад юу их үгээр чинь өдлөгт чинь одоо ногооны байр гэдэг юм чинь. Тэгээд одоо тэн чинь хөдөлмөр амралтын цуслангууд их хийдэг. Тэр үед одоо манай эдгээр хөдөлмөр амралтын цуслан сургуулийнхч байсан, сүүлдээ болсон. Тэр үед чинь хотын сургуулиудын хөдөлмөр амралтын цуслан гээд 18 дугаар сургууль, 24 дугаар сургууль зурагчд дуны 3 сар чинь тэнд ногооны зэрлэг зулгаана. Тэгээд чөлөө цагаар тоглож наадна. 18 дугаар сургууль дээр очиод баянд ч өгөөл. Тэгээд тэгсэн чинь 8 дугаар ангид ирсэн чинь дараа агшмал тэгж байна. 8 дугаар ангид одоо та нар том залуучууд болцсон юм чинь одоо. Бүгдээ одоо энэ бүх сургуулийн тэр бүх яасны бүгдийн авраг болно шүү нөхдөө. Тэгээд биднээс мундаг өөр өгч байгаа юм. Тэгээд яг багшийнхаа өгсөн өөрийгөө биелүүлнэ. Тэгээд хэнийг ямар тэмцээнд оруулах уу, яах вэ гэх үү гээл.
Тэгээд гүйлт мөс тэр чинь аяг олон тэмцээн болтгсон. Намрын спартакад гэл. Тэгсэн чинь би тэр үед чинь 1000 дугаар ундаг бас гайгүй хөвтэй л дээ. Ээж хоёр манад 1000 дугаар авчихсан. Тэгээд тэр 1000 дугаартай ээжсэн чинь багш төмөн дэmbэрл хин хоёр манай ангийн тэр санжтын төмөн дэmbэрл хин цэвэн тулсан юмч хоёр чинь тэр үед чинь залуучуудын дугуун уралдааны залуучуудын идэрчүүдийн авар болсон. Тэгсэн чинь төмөн дэmbэрч нэг барилддаг. Одоо бүхэн барилдаа манай авах хэвээр. Төмөн дэmbэрл ядарн чи дугуун ундаг юм чинь тэр дугуун уралдаанд ор. Дугуун уралдаанд яваа. Яах вэ би ч надад би чи 1000 дугуундаг гэсэн босрол жидэг дугуундаг байсан. Яг. Тэгэл багш гараад авсан. Суурал тойрол ирж байгаа юм ч дууд. Суурал тойрол наашаа явсан чинь үхэн дээр. Яса дотор мохоор алгаа азар шаргалтаа дээшээ доош ингээ хөлөвлөө. Тэгээд яасан багш бодогдол багшлагч надад гарах гэсэн. Чи төрүүлж ирэхгүй тэр чигээрээ цаашаа яваа гэж хэлсэн ч бод. Даадгаа билгэх тийм үнэнчсэн юм. Гүрээсээр явал нэг юм миний ард нэг одоо гойлхагийн дөмбөрнөмбөлгээд дугуйн орж ирж гараад ингээл. Тэгж явал тэр жил авар боллоо 72. Тэгээд тэр намар нь авар болоод дугуйн уралдааны авар. Гэхдээ манай ингэ цэвэн тулам эмгтээчүүдийн авар болчихсон. Би нэг эмгтээчүүд авар гард ирэнгүүтээ авах ардаж унжин тэр манай анги хөтөл юмнууд энэ төр ирсэн гүйж идэл нас төрчмөрч аваа. Тэгж дугуйн уралдааны авар бол. Тэгээ байжсэн чинь юу яа. Тэр жил би зуныхаа амралтаар нэг борожуулах машин билсэн. Борожуулах машингээ хөдлөхт новслолт систем орцсон. Одоо дата дэвх консолны доошлуулны агрегат гэдэг 54-өөс өөрлөсөн юм уурц одоо борожуулаа явж идэг шүү дээ. Тийм юм 100 нөгөө тарагчин жолооч нөгөөдгөө барихгүй. Тэгээд төдөлгийн ногоо хэлгийн даагаас ямдангийн өвгөн нэг өдөр ээж тавьчих мартаа тавьчих. Танаа нэг 1000 дугуунсын хүүхдээ чааш трактор барил. Тэгээ би нэг 100 тэрэнд баахан байцаа тусалт 100 трактор барил. Анхны 250 төгрөгийн сал авчаалгүй их баярлалж авчиж. Тухайн үеийн одоо цуслан хүртэл хөдөлмөр амралт гэдэг юм шүү дээ. Хөдөлмөр амралтын цуслан. Цуслан маягаар очихдоо ажил хийн. Өдөр нь өдөөс өмнө ажиллачаад 2 цагаас хойш тэгээ чөлөөтэй дээр устсандаа ороод гол мол дээр ягаад зовооц даараа өдөрчлөг наадан болоо тэгдэг шүү дээ. Одоо энэ атрын энчин бас тэр үеэс үү? Тэр чинь одоо атрын 2 дугаар аян л явж байгаа. 2 дугаар аян явж. 59 оноос атрын одоо аян анх эхэлсэн. 59. Одоо тэр чинь одоо орчин цагийн бас нэг услалтын системтэй бариад бас арай наашилж байгаа үе. Техник тоног хэмжээр хангалттай. Тэгээд тэр жилдээ бас хөдөлмөрийн авар боллоо. Сургуулийн хөдөлмөрийн авар гэсэн одоо тэр үнэлэх надад байж л хөдөлмөрийн авар болж илээ. Төөрөх төгжмийн авар болж илээ. Дугуйн уралдааны авар тэр гэсэн нэг л мундаг амтал дэвэд идэг ангийнхаа хүүхдүүдтэй одоо нөгөө төлөв чинь манай бас ангийн даргын болгосон бас цагхаа болтол гэсэн. Манай цаан багшийн үеийн их юм сурсан да. Тэр хөдөлмөрч усууд тэр усуудыг тэр ногоос дээр яаж ажилтдаг ногоог ургуулж тэр зэрлэггүй сайхан ургуулж ариун урах завхын төлөө яаж хөдөлмөрлөдөг байсныг одоо тэр үед би нүдээр харж байсан. Яг л яажсан. Тэгээд цүгэлд нь энэ төмөсөр гээд манай ээж төмөсөрийн тоогооч болоод тэгээд төмөсөр гээд тэр нүүж ирсэн. Тэгэхэд бол төмөсөр гээд энэ дарга ингэж мундаг хүн байлаа. Жанцаа орлоо гэдэг нэг төмөсөр гээд энэ дарга. Тэгэл тэр ах чинь надыг 100 нэг тоо бүртгэж хийлгэн. 1000 дугаар муутай болохоор 100 чин тэр нөгөө нэг тарьсан төмсөө культиватор явна. Тэгээд нэг атраа юугаа хагална, урин шаа хагална, тэр мэрийг чинь өдөр болгон хэмжиж тоо мог нь гаргаж өгдөг. Нөгөө усуудад хоол моол нь болон гол цагт нь хоол моолын хөргөж өгөн яана одоо тоо утгач ажил модохгүй шүү. Маргаадын даргатай тэрнийхээ юм угаан тийм л хөвгтэйсэн. Тэгээд энэ юу яадаг тэр үед одоо манай түншэр гэдэг тэр мундаг даргатын жил намсраа гэдэг мундаг хүн байлаа. Шарав дорж мундаг хүн базар гэрчээ гэдэг 352 тал энэ 500 га төмсөй чинь дайраал бүгд. Намар болохоор бүх нэг юунууд нь тракторууд нь нэгдэж ирээд бүх трактор нэгж ирээд бүгд төмсний компани оюутнууд ирээд зэргүүд ирээд тэгэл тэр их төмсөй чинь хураач авдаг. Тэр үед чинь нөгөө төвлөрсөн төлөвлөгөө бидний шүртэр төмсөнд тийм төвлөрсөн төлөвлөгөө бүхэн төлөвлөгөөтэй 4-5 жилээр төлөвлөөл тэн дээр гавьяа авсан 5 дугаар 5 жилийн гавчгаа тэд дугаар 5 жилийн гавчгаа гэдэг гоё тэмдэг цолоор шагнаад
тэрний өмнө тэр Оросыг дуурайгаад ударник гэжсэн гэж. Одоо тэр 5 жилийн гашаалцлаа ударник гэсэн. Тийм одоо яасан манай Батцамбарын ард хүмүүс маш их ажилласан. Одоо зүйлд нь энэ 2 дугаар барьгаад тэгээд манай өдөгчин 3 дугаар барьгаад ирсэн. Баянголын чинь 2 дугаар барьгаад. Манайх нь 100 тэр төснөө барьгаад тэр цусчаад намарна юу ягаад үүлэн би асрамжийн юуны машинаар хөөгцөөдөг нэг 63 болдог хичээлд явдаг л шүү дээ. Тэгээд сүмний 1 дугаар барьгаад тэгээд маш олон хөдөлмөрийн Баатар Должин жоо Пүрвэ долгор гэдэг одоо анхны хөдөлмөрийн Баатар төрсэн юу байгаа. Манай сангаж домогтол домогт 7 га гэж байлаа. Одоо тэрний төвшөө мөшөний нээлт мэлтэнд очсон л тоо. Хөөхд байсан юм чинь. Тэгээд одоо ингэж авир мэдгээд мундаг сайлчин хүн байлаа. Анхны эмэгтэй сайлчин хөдөлмөрийн Баатар. Тэгээ аюуш гэж мундаг сайлчин байлаа. За одоо тэгээд тэр үе чинь энэ алтаа өхрийг чинь яг одоо энд нутгшуулахад одоо том байгуулсан шайри хүү гэдэг хүн байсан. Шайри хүү гэдэг хүн одоо хойно ийм засгийн газрын тогтоол гаргуулад Киргиз улсад одоо явж тэр үеийн одоо сайхан гончнуудыг яаж 2 3 хүн явж одоо орж ирж энэ алтаа өхрийг чинь бий болгосон. Тийм юутай юм шүү дээ. Тэгээ энэ чи одоо Бадарчин гэдэг хөдөлмөрийн Бадарчин гэдэг сангийн аж ахуйн дарга байлаа. Дараа намар жаргал гэж байлаа. За тэрний өмнө тэр даран жав. Гэт мундаг хөдөлмөрийн Баатар байж байгаа зүү хараараа явсан. Энэ сайхан хөдөлмөрийн Баатарууд сангийн аж ахуйг өдөрж илээ амар жаргал гэж орооцоо гэж мундаг агрон байлаа. Тэгэхээр манайх тэр юун дээр байдаг гэсэн хөдлөгт тэр парник гэдэг одоо байцааны үржилгээ тарьдаг газрыг манай ээж маань сахиул хийжсэн. Тэгээд их чинь тэр парникн тэр чинь л одоо нэг үргэлдэг машин тэр чинь бүгдийг авчраад тавьчихсан. Тэгэл тийм чинь маш нарийн биш шүү дээ. Брезент тавьчихж байгаа л тэгээд нэг дугуйг нь эргүүлэн тэд удаа эргүүлгээд жоохон хөвгтөн чи би очоод нөгөөдг нь эргүүлж бол 21 эргүүлээд доор унсан юунуудыг тоолж үзээл нэмж хасахын гад хэдэ орох нь унтар гэл тийм нарийн хийдэг. Одоо ч тэгээд техник юм бодчоод юу л олцснараа тэгэл бошгуулж эхлэх гэсэн. Тэгж одоо яасны хүчинд манай сангийн жоо чинь одоо Улаанбаатар хотыг шүүр ногоогоор хангадаг маш том сангийн жоо. Тэр одоо тэгж ажилласны хүчинд одоо энэ сайхан засмал зам тавьж нэг боён бол тэр манай ард түмний л одоо хөдөлмөрч шат түмний л боён гэж юу боддتي. Тэр үед одоо мундаг одоо усуд байсан да. Баригатын дарга гэж одоо зөвнөгөрт бол тэр Пүрвэ гэж хөдөлмөрийн Баатар мундаг баригатын дарга байлаа. Тэгээд энд 2 дугаар байранд Самбуу гэж хөдөлмөрийн Баатар юу мундаг хүн одоо ажилсаг хүн байлаа. Баригатын дарга нь. Баригатын даргын үгнээс гардаг тийм ногооч ингэж хааж байгаа. Тэр бол ерөөс захирагчл гэсэн үг. Яндан гэдэг нэг өгшин одоо Яндангоо гэдэг. Тэр Яндангоог үг хэлсэн байхад тэгэл тэр бүхэл юм. Өхөр мал бүгд хариулахтай гэсэн. Айл ээлжиж хариулна. Тэр үед чи одоо хувийн юм гэж бол байхгүй. Хувийн байсан. Байсан уу? Тийм тодорхой хэмжээр байсан. Гэхдээ л ерөнхийдөө тийм ер нь жоохон хувьцсан янзсан л да. Нэг 40-од бишээ нэг хэдэнд 20-30 толгой хонь ямаатай нийлээд нэг 2-3 сайлын үнэтэй байхыг зөвшөөрнө. Тэрнээс илүү гаргаж болохгүй. Тийм л зүйл. Тэгэл хариулга бол найрын. Хариулгын дэвтэр гэвэн. Айл болгоныг ирсэн чигсаац. Тэгэл тэр чигсаалын дагуул явна. Тэгээд тэрийг бол заавал одоо нэг өтгийн дагуу хариулна. Хариулсан тохоогоо тэн дээр бичиг одоо үлдээн. Тэднээс хэдэн цагийн хооронд хариуллаа, тэнд хариуллаа. За тийм өхөр яаж ногоороо гүйлээ тэр гэдэг нарийн бичиж шүү дээ. Тэгээ ногоо могонд оруулах юм бол бөөн таргуул мөргуул тавь. Хариуцлах биш. Одоо бол хамаа. Одоо бүх юм хувийг болсон болохоор. Тэгээд яг тэр үеийн юмнууд одоо бидэрт үлдсэн тий. Тэр үеийн одоо Батцамбарын гол юу бол одоо ногоо сүү энэ. Тийм, ногоо сүү л биш. Тэр чинь бол одоо энэ сангийн аж ахуйн сүүгээр л одоо манай Батцамбарын ихэнх ард түмэн бол энэ эдэн бор үнийн хүчинд л одоо сайхан амтэрч байна шүү дээ. Одоо цөвнөр үдлэг гэдэг чинь бол ногоогоороо яачин цөвнөр үдлэг. Тэр үл яг тэр үеийн л үлдээсэн. Тий. Төмснөө барьгаад байлаа. Зүйлд нь төмснөө барьгаад цагдаа баяр сонсхон тэр барьгаад энэ дарга болсон.
хэн юуны шүүс тэжээлийн барьгаад тэр үйж байсан. Тэжээлийн ургамал тарьдаг. Энэ одоо 800-ны ферм, энэ Баян толгой, хөдөлгөөний 800-ны ферм, Баян толгой тэр гэдэг баахан хүрийн фермүүд байсан шүү дээ. Одоо надад байж бид нар чинь нэг сургуульд байхад тэн дээр очиж ажиллана. Энд байхад одоо бидний 7 дугаар ангид байхад энэ одоо барьсан манай цагаан сургууль чинь аж ахуй аргаар барьсан шүү дээ энэ чинь. Аж ахуй аргаар бариад тэгээ энэ чинь ингээд сүүлдээ 10 жил болсон болохоос миний үед бол юу болсон. 8 жилийн сургууль. Тэгээд заал мал гэсэн аж ахуй аргаар барьсан шүү дээ. Бид нар чинь очиж ойрын үдэш сурын хичээлийнхаа зарчилгаар ажилладаг. Тийм л байлаа. Аж ахуй аргаар барьчихсан. Хэдэн онд барьсан? Энд чинь одоо 70-аас 73 оны хооронд барьсан шүү дээ. Авир мэд гэдэг мундаг захирал байлаа манай энд. Хичээлийн эвлэгч нь Дашцэв гэдэг мундаг хүн байсан. Тэгэл эдгээр чинь болоо бидний даваа сургуулийн захирал Дамдан багш байна. Тэгээ мөнгө сайхны Дамдан багш. Одоо таны сая ярианаас бол нэлийн тооцоо судалгаатай ажил хийгддэг байсан гэж. Тэгэхээр одоо энэ Бацанбөр сумын хөрсний хувьд та ярил мэдээж одоо судалж байгаа л энд ногоосоо тарьж гэлсэн баг тий. Бацанбөр сумын хөрсийг ер нь онцгой л гэж ярьдаг тий. Онцгой. Тэр үнэн. Тэр үед чинь яагаад гэвэл энэ Бацанбөр сумын хөрсийн хинтийн нурууны цалбар улсын дундхал одоо хөндийн үед байгаа шүү дээ. Тий. Одоо Сүгэнгөр, Баян гол, Хунцал, Зурамтай, Хөдлөг, Хүүн гол гэдэг одоо энэ сайхан голуудын бэлчээрүүд байхгүй. Энийг л одоо яаж тэгээ чихтэй тий. Чихтэй. Тэгээ энэ услах боломжтой. Яагаад услах боломжтой? Тийм учраас энэ одоо сайд нарын зөвлөлийн тэр үеийн сайд нарын зөвлөлийн тогтоол гараад хөдөлгөөний услах системийг бүр ижүүрэн услах систем. Маш гоё байсан шүү дээ. 400 гаав тий. Талан малан байраад тийч одоо маш их техник яваар услах систем барилга контор одоо энэ хэдэн жилийн хугацаанд байна. Маш их яасан. Тэгээд л тэр чи одоо тэр үед ариун урсаар шилжил тэгээд бүх юм устж өгсөн тий. 90 оны тэр хувьчлалаар тэгээд одоо бас тэгээд услага гайгүй явж байгаа гэсэн. Одоо сэргэж эхлэх гээд тэгээд одоо Сүгэнгэрд бас нэг услааны юу яригдаад байгаа. Сүгэнгэр бол одоо аж ахуй аргаар усалдаг гэсэн. Манай Баян голч гэсэн аж ахуй аргаар дээр үе одоо тэр хитэн тавьсан тэр одоо дээдэг дээгүүрүүд тэгэл орж ирэл тэр доод тэр талбаанууд бүгдийг усалдаг шүү дээ. За одоо тэгэхээр хоёулагийн яриа бол нэлийн тухайн үеийн одоо үеийн байдлаар бол нэлийн ярьлаа. Одоо харин таныг одоо энэ Бацанбөр сумда амьдарч аждурж байгаагийн хувьд ер нь одоо ингээд удахгүй 100 жилийн өмнө маань болох чинь Бацанбөр сумын хөгжилд одоо ийм байвал зүгээр юм болов гэсэн юм бодож санаж байгаа зүйл байна уу? Тэгээ яаж одоо хөгжүүл аль чиглэлээ барьж хөгжүүл Бацанбөрт илүү даваа талтай байх юм? Сүү газар тариалангаа хөөгд явах уу? Эсвэл энэ байгалийн гоё тогтцсон юу ашиглаад аялал жуулчлалаа хөгжүүлэх үү? Гэтэл одоо манай ер нь энэ сум руу гадаадын болон дотоодын одоо аялагч нар энэ коронавиг үед бол одоо зуны саруудад ямар байдгийг бол та мэдж байгаа тийм. Тэгэхээр энэ чиглэлийг бол ялж хөгжүүлэх нь зөв байна уу? Ер нь таны бодол. Тийм ээ энэ одоо ер нь л одоо манай Монгол улс чинь дээрээсээ доош ордог л одоо нэг жоохон замбараг байдал орчод шүү дээ. Аялал жуулчлалаа хөгжүүлнэ гэхээр зэрэг ийм аялал жуулчлалаа хөгжүүлж ирсэн туршлага байхгүй гэдэг нь. Туршлага байхгүй тийм. Тий. Дуурайхтаа бол одоо бороогаар дуурайгаад одоо тэр жишээлбэл тэр хөвсгөл нуур дээр би 2-3 удаа явж үзлээ төрс нутг болохоор. Дээрээс замбраах ингээл тэр хөвсгөл нуурыг яагаад л зуугаад юу байна гэж аялал жуулчлалын компаниудаа дор ноён барайж. Тэгэл тэнд ч одоо аялал жуулчлал хөгжүүлэх чинь зам харгуугаа ихлэ янзлах хэрэгтэй. Дэд үстэй хөгжүүлэхлээ зураг төсөв гаргах. Тэрийг багхгүй гэл хийн газар авсан дуртай газараа байгууллаа. Тэгэл тэр нойл майлаас өгшүүлээл. Одооноос нэг жоохон зэгцэнтэй орж илах шүү. Манай Бацанбөр
гайгүй байсан юм а. Энэ Батцамбар сум маань бол энэ газар тариалан мал аж ахуйгаар л одоо голж барих хэрэгтэй. А энийг харин ямар юугаар хөгжүүлэх вэ? Эзэмцэн мал аж ахуй гэдгээр нь хөгжүүлээд тийм ээ. Тэгээд одоо газар тариалангаа болохоор зэрэг төмс хүнсний ногоо одоо хангамжийг сайжруулах, хүлэмжийн аж ахуй хөгжүүлэх ийм чиглэлээр л голж барьсан дээ л дээ. Одоо тэгээд жоохон энэ засмал зам орсноос хойш асуудлууд ямар нэг унаа том мэдчил байгаа. Би одоо Баянгол амьдралын хувьд Баянголч одоо ерөөсөө одоо 5 дахь оройноос эхлээл тэр доод ихнээс нь эхлээд дээд төвшөө хүмүүстэр ерөөсөө тэгэл завсар заагаахгүй. Тэрлж одоо тэрнээс болоод тэр авч одоо гачин болсон шүү дээ. Одоо тэгэл хог навшаа явчихна, овоолоо яцна. Одоо ариун цэвэр бол бүр дууссан. Дүүрэн цагаан цаасл үлдэнэ. Цэвэрлэг мэлдүү байдаг. Нодлонгоос хойш арай нэг жоохон ухамсаад дэслсэн юм уу? Арай гайгүй. Тэгээд энэ юуг бол яах хэрэгтэй? Энэ амар цоглуудууд байж энэ хуваарай их усуудыг жирдэг усмэ замаа дагаад. Ер нь тэгээд 96 онд гэсэн яригчлээсэн л да надад Батламалгын яамд ажиллаж байгаад газрын тухай хууль боловсруулах ажилд би Батламалгын ажлын хэсгийг ахалж ажиллаж ирсэн тийм хууль боловсруулах ажил, газрын тухай, газрын хэвлэлийн тухай, нууцын тухай багц хуулиуд. Тэгээд нууцын жагсаал батлах тухай хууль, мэдээллийн аюулгүй байдлыг хангах тухай хууль. Тэрийг одоо яхад би тэр Батламалгын ажлын хэсгийг ахалж бас тэр их хурлын тэр Батламалгын яамыг хариуцж ажиллаж хахад л тэр хууль яаж боловсруулдаг, яадаг гэдэг. Тэр хууль бол маш л гоё хууль байсан. Харин хэрэгжихтэй л одоо тэгээд замбрааг болцсон да. Одоо энэ нэг жоохон зэгцлэхгүй бол энэ чигээр бол ер нь л хэцүү болно да. Байгаль орчин ч их сүйдэж байна. Тэргээр байгаль орчин сүйдэн экологийн систем алдагддаг тийм. Тэгээд одоо манай тэр Баянголыг хариуцлагагүй хүмүүсээр бол нэг хэсэг төмөр 2000 оны үед бол маш их төмөр гарсан. Одоо дээдлийн мод их хийж байна. Тэр одоо зогсон муу та. Энэ ногоон босыг ер нь тэгээд тэр үед тэр хууль баталж явах үед яригдчихсан нэг асуудал бол энэ Батцамбар сумыг энэ юуны одоо Улаанбаатар хотын нэг ногоон бусын дүүрэг болох тийм асуудал яригдчихсан. Одоо нэг засаг захиргааны нууцын цэцгийн нэгжийн тухай одоо энэ хууль орж ирэхэд энэ одоо асуудал бас хөгжих баг. Тийм ч учраас тийг бодолцож энэ хоёр талаар нь одоо гүнтээр тэгээ баруун тал 22-оор ингээд засмал зам оруулчихлаа. Тэгээ энэ аялал жуулчлалын асуудлыг нэг зэгцлэхгүй бол энэ бол ирээдүйд маань их л гашуун юм болно да. Одоо тэрэлж амар одоо их л аимшигтай юм сонсогдоод байна. Тэгээ ер нь бол одоо манай Батцамбар сумыг сонирхож судалж ирж одоо амьдрах хүсэлтэй улсууд бас маш их болсон тийм. Энэ юу орсноос хойш бол одоо маш их болсон шүү дээ. Тэгэхээр бид нар одоо энэ төлөвлөлт гэдэг юмыг аягүй сайн хийж өгөхгүй бол одоо алстаа бол Улаанбаатар хот шиг болно шүү дээ. Тэгэхээр бид нэр энэ замбраагүй одоо годомж талбайг төлөвлөж байгаа асуудлаас хэцүү шүү дээ. Тийм шүү дээ. Одоо энэ ядаж одоо энэ эдэн еврог очих энэ замаа сайхан засах хэрэгтэй. Эдэн багууд дээр очиж байгаа замныг сайхан болгох хэрэгтэй байна. Хоёр дугаарт тэр замын сайхан болгонгууд нэг хөрсний одоо эвдэрл бохирдол бүхэмдсэн сайхан болно. Тэгээд одоо ядаж одоо тэр юун дээр ариун цэврийн асуудлыг шийдэх хэрэгтэй байна тийм ээ. Ямар байдлаар шийдэж байна одоо тэгэл янз янзын харгаад шийдэж шүү дээ. Тэгж л одооноос л ингэж төлөвлөгөөтэй энийг төлөвлөлт сайтай, судалгаатай ингэж л хөгжүүлэхгүй бол тэгэл ер нь тэгэл Улаанбаатар дотор багтгаа байж байгаа усаач одоо наашаал цэглэн шүү дээ. Тэгээ аяг бол эндээс явж ажил хийдэг л болно шүү дээ. Нэг жишээ гарч байгаа одоо нэг айл ингээ байж хах эргүүл тойруулж энэ талаас нь газрын авсаар байгаа. Одоо нөгөө айл нь гашаар руу ороход хэцүү болж байгаа тийм. Амар холуур тойрж орох тийм. Тэр одоо энэгээр одоо ийм асуудал болохоор энийг сайн төлөвлөж одоо та нар юуны
Цомын иргэдийн төлөөлөгчдийн юу асуудлаар бол энэ газрын асуудлыг нэлээд зэгцтэй энэ дээр нь одоо тогтоон барьж авахгүй бол энэ асуудал бол ер нь л жоохон замбаргүй тавьж болохгүй асуудлын нэг л дээ. Танд одоо ер нь энэ иргэдийн ухамсар гэж нэг юм яриад идэг. Тэн дээр та ямар хөө бодолтой байдаг? Ухамсар бол тухайн хувь хүний л асуудал гэдэг шүү дээ. Хувь хүн өөрийгөө яаж одоо боловсруулж чадна те. Та бүгдийн нийгэмд бол хувь хүн бол одоо хамт олон одоо бүх юмар ингээл явсаар байгаа л төлөвшөж байгаа шүү дээ. Одоо бол зүгээр эцэг их юм байна уу, нийгмийн байна уу гэдэг ингээд чөлөөт болж байгаа юм тийм. Тэр одоо тэгэл сургуульд байхаас нь эсвэл одоо заах ёстой энийг чинь одоо ингээд сургуульд байхаас нь төлөвшүүлээд тэгээ сургуулийнхын дараа энэ айр маар хүмүүжээд зарим нь сургуулаар дэшээ доошоо ингээд хүмүүжээд. Манай Басамбарч одоо маш сэхэтэн усууд идэв шүү дээ. Одоо доктор профессорууд байна. Мундаг усууд тийм. Сая л ихэд одоо манай дүү Ууган Баяр гээд энэ төмөр замд ажиллаж ирсэн миний дүү. Ууган Баярын одоо том хүн. Одоо энэ залуутай болроотой цуг яаж Ган Баярыг одоо ши таньда. Ган Баярч одоо их сургуульд багш хийж агаад одоо энэ юуны техник одоо компьютерийн техник хэрэгслийн юугаар багшилж агаад програм хангамжаар багшилж агаад тэгээд Италид сая 4 жил явж докторийн зэрэг хамгаалаад сая одоо төгсөөд өнөөдөр иж чинь өчтөр ирүү. Тэгээд Осворд их сургуульд багшлах ирэх аваад ирж шүү дээ. Тийм л одоо манай энэ Басамбарын маш их өндөр аюулгүй өндөртэй хүмүүс байдаг шүү дээ. Одоо доктор профессорууд зөндөө болно шүү дээ. Одоо манай ангийн хүүхд их ч одоо юм байна. Цэвэн тулманд хангаах хүнэд доктор одоо дараханд мундаг гэдэг хүүхдээ юм ч одоо мундаг юм байна. Одоо энэ 100 жилээр би одоо юу гавьяат болох гэж гинхаа хүүхдэд баярлж хэлээ. Одоо энэ цэвэн тулманд төрсэн олон хүүхдэд одоо та саан залуучууд болсон байгаа даа. Цомын энэхийн даргуулсан юм чинь. Тэрний ахын төр тогтох гэдэг одоо мундаг зээлбэрч төрийн сойрхолд одоо энэ их хурлын танхим энэ засгийн газрын ордны төрөл мундаг гээгоотой бүх юм бүгдийн тэр хүн яасан гэж. Тэдний шавнер гэдэг одоо Сүхбаатарын инкватор байна. Мундаг одоо сэлбэрсэн, мундаг одоо тийм багш болцсон. Тэрний сургуулийг төгссөн. Мундаг залуучууд байна шүү дээ. Манай Батцанбархан бол мундаг олиггүй тэгтээс. Тийм битэрч бас нэвтрүүлэгтээ бас Батцанбарт байж байгаа Батцанбараас гаралтай хүмүүстэй бас онлайн юугаар холбогдоод энэ подкаст хий гэж юм бодож байгаа даа. Маш зөв. Энэ улсууд одоо энэ сайхан судж байгаа энэ залуучууд бол эмийг л ойлгох хэрэгтэй. Ямар юугаар яваад юун төрөв тэрний үр шин юу вэ тийм ээ? Хүнээ хувь тавилан гэж бас тэр юмд ч бас хувь тавиланд нөлөөлнө л дээ. Тэгвэл хувь хүний өөрийнх нь ухамсар сэтгэхүй тийм л тэр улсуудад бас их гоё мэдрэмж төрөх байх л гэж боддог юм л да. Сумаас нь холбогдоод тэгээд юмд оролцооч гэдэг. Залуучууд холбоотой байна гэх чинь бас нэг гарц гаргал. Тийм Жаданбаа гэж мундаг байж байна. Цэрэн долгоор цэрэн дулам гэж байж байна. Тэгээд спортын очи гэж одоо мундаг юм байна. Одоо мундаг улсууд бий дээ. За тэгээд битэрийн подкаст бол цэргийн амьдралаар эхлээд 4-5 хурандаа нар төрлөө одоо ингэж Садан Балжирын Эрдэнэбаатар гэдэг одоо мундаг зэвсгийн чиглэлээр одоо ангийн захирагч хийсэн. Одоо Монгол зэвсэг үйлдвэрлэж шүү дээ. Одоо үйлдвэр ангийн захирагч хийж шүү дээ. Тэнцэж одоо тодорхой ажиллаа зүүн баян мянгаар таван одоо тэр зэвсгийн сургууль төгсч ирсэн. Одоо тэр ангийн захирагчийг мундаг одоо орондоо явж одохгүй генерал болох. Одоо ингэ байна. Баярхуу Төмөрбаатар гişin дүү Баярхуугээс одоо хорондоо байсан эмч мундаг одоо анхны доктор эмч нүдний одоо Монголд бас л нэг номерт орох мундаг эмч байж байна. Тэгээд цог гэрэл байж байна. Шүүхэн шийдвэрлэх газар тийм ээ. Манай нутгийн зөв цог жаргал сайхан хорондоо байж байна. Бас нутгийнхаа том сэтгэл зүйтэй, сэтгэлтэй. Тэгээд одоо Цэрэн бэлдэр ахыг чинь хөө чи юм бэлээ. Цагслан багш хөө.
Тэмлээгөө. Тэр дүүгийнхаа нэрийг мартчих. Тэр залуу одоо хорондоо болцсон энэ Эрдэнэт ангийн захирагч хийж байна. Том хорондоо болцсон. Инженер анги. Тэгээ одоо энэ баяр сонсохын хүү одоо бас инженерийн сургууль төгсөөд Японд 2 удаа мэргэжилтэд ижилрээр одоо цэргийн сургуулийн мундаг одоо энэ хар зам татдаг одоо мундаг одоо инженер юм багш болцсон. Шууд цалтаа. Тэгээ тийм учраас одоо манай Бацсан бүрчд бол оюуны өндөр юутай ажилсаг. Ээж аваасаа ажилсаг хөдөлмөр салбарт бол Бацсанбүрийн гаралтай бол ер нь явна шүү. Ер нь байж л байгаа юм тийм. Ер нь байжлах. Тийм. Тэгээ битэрийн яриа бол одоо их сайхан болж өндөрлөх шат руугаа орж ийн. Тэгээд ярианда дурдаж амжаагүй миний бас асууж амжаагүй зүйл байвал хэлээд ингээд өнөөдрийнхөө подкастыг өндөрлөе гэж бодож байна. Тэгээд манай Бацсан бүрч их сайхан нутаг одоо хан хинтийн нурууны ноён оргил асар тайлхны салбар уусууд яадаг. Уусуудын дунд бид нэр ингээд төрж амьдарч энэ зингэх сайхан уснаас ууж ундаалж өссөн хүмүүс бол эрүүл сарвал ухаантай тийм л одоо төрдөг юм байна. Бацсан бүрээс муу явсан юм байд биш шүү дээ. Хин хөдөлмөрч чадсан дээшээ явдаг. Хөдөлмөрч чадсан дээшээ явна сайхан амьдарч чадна. Тэр одоо юу тийм учраас манай залуучууд бол өөрсдөө амьдралаа сайхан сонгоод тэрүүндээ мэрэгшээ, тэрүүндээ дуурлаад тэрнийхээ төлөө одоо маний үдлээд тэр юугаар мэрэгчлэр өвчлөн гэсэн юм байдаг. Одоо тэрнийхээ төлөө одоо тэгэхээр мэрэгжил олоход амархан болсон юм шүү дээ. Зөв онлайнаар сураад л мэрэгжил шүү дээ. Заавал тэр их сургуульд суугаад яагаад ах юм байхгүй. Очоод шалгалтаа өглөө тэнцлээ боллоо. Нээлттэй, нээлттэй төлбөрийн төлчин. Тэрүүндээ сурцсан. Тэгэл тэр мэдлэгээ тэгээ олоод авчин. Түүнийг практик дээр одоо амьдрал дээр хэрэгжүүлнэ гэдэг л хамгийн том асуудал байт юм да. Тийм учраас Бацсан бүрийн залуучууд та бүхнийг одоо хүүхдүүд залуучууд та бүхнийг нэг хөдөлмөрч энэ дайч уламжлалыг өндөр төрөж явж сум орныхоо одоо бүтээн байгуулалт хөгжилд одоо өнтэй хувийн борлуулсан сайхан задлууд сайхан хөдөлмөрч ийм ард түмэн хэвээр байхыг хүсэж байна да. За тэгээ өнөөдөр бас ирж хуучин цагийн сайхан дурсамжуудаа ярьж хуучлсан сайхан үнэтэй зөвлөгөөнүүдийг бидэнд болон залуучуудаа өгсөн баясгаланхтай эрүүлийн хаазрал хамгийн сайхан бүхнийг хүсээрөөё. За ингээд одоо энэ нэвтрүүлэгт урьж оролцуулсан хоёр дүүдэд баярлалаа. Одоо энэ бол маш их том ажил юм байгаа шүү. Ингэж одоо залуу үеэ хойч үе ахмадуудаа залуу үетэйгээ ингэ холбож өгсөн ийм нэвтрүүлэг бол маш хэрэгтэй. Яагаад бол энэ залуучуудад үлгэр дуурайл болно нэгдүгээр. Хоёрдугаарт энэ залуучууд ахмад үе мэддэг болно. Ахмад үе мэдэхгүй бол ямар төрсэн самарччлал нэг үгүүд яг тэр чинь яг үнэн байхгүй юу? Тийм учраас одоо энэ залуучууд маань ахмад үеэс сайхан суралцж тэгжил одоо энэ сайхан сум орноо хөгжүүлэх хэрэгтэй гэж бодож байна да. За баярлалаа. За баярлалаа.